Одоо юу гэд хуцаад байгаа юм бэ? Юу гэсэн үг юм? Хөл гараа хөлдөө мөлдөө эрэлжүүлэхэд Энд чи миний гонч, чи өөрөө. яриад байгаа. Миний гонч. Чил байж та, чам Хуцаа яриад байгаа. байж та. Угаасаа чи аавах гээд Хуцаад бай. Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт, эрхэмсэг ноёд хадагтай нараа. Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт албан байгууллагуудаа. Хасын жавар хацар жиндүүлж, ханын хуанди 12-ыг зааж, одод хүртэл дэлхий татаархаж орчлон хорвоо гэр дээр чимлээ. Залиглан долиглан он солигдож, цалсан өмсгөл ертөнцийг бүрхэж, оюун эрдний өнгөөр орчлон гэж шимж, одод тэнгэрийн зурвас 2024 он төглөө. Хүйтний ам наашиж, хүүхний гуй цаашиллаа. Уран булгалтын удирдал эхэлж, уртын харайлтын удирдал дууслаа. Жижигдсэн палаажиндаа багтах гэж жингээ эгч нар минь хасч байна уу? Аавынхаа пижакыг хүрдэнхүү айцтайгаар углаад гарч байна уу? Хүйтний ирч чангарч байна. Хөл гараан хөлдөөхүй. Энд тэнд тасарч унаад эрөөлжүүлэхэд сэрхвээ. Хөдлөгч дуучин олдохгүй хөгөө та нар минь чирч байна уу? Хүссэн бүхэн чинь энд байна. Хүрээд ирэх үү? Бид нар очих уу? Од болоогүй ч онцгой авьяаснууд олонний дунд байдгийг. Өвлийн өвгөн цасан охин, өнөр зөндөө дуучин, амьд хөгжим, акробат цирк, аль дуртай хөдлөгч бүхэн чинь бидэнд байна. Бид хоёр ч бас хөдлөнө. Та бүхний шинэ жилийг мартагдахааргүй тэмдэглэхээр Senso Entertainment бэлэн байна. Харилцах утас 88 88 38 97. 88 88 38 97. Та залаг, бид очие. Чи одоо юу гэд хуцаад байгаа юм бэ? Юу гэсэн үг юм? Хөл гараа хөлдөө мөлдөө эрэлжүүлэхэд Энд чи миний гонч, чи өөрөө. яриад байгаа. Миний гонч. Чил байж та, чам Хуцаа яриад байгаа. байж та. Угаасаа чи аавах гээд Хуцаад бай. Тэгэл Түү чи өөрөө ганцаараа хөтлөхгүй юу?